Тэгэнтдээ сойс болон ооны сонголтыг эцэгчүүд маань хийж чаддггүй. Тэгээд ямар оо, ямар сойс хэрэглүүл зүгээрээ гэж айгүйх асууж хурж ирдгээ. За, ооны хувьд болвол сахар агуулаагүй. Одоо бага насны хүүхдүүдэд ярахад бол сахар агуулаагүй. Тэгээд хөөсрөлт багтаа оог бол одоо 3 хүртэлх насны хүүхдүүд бол зөвлөдөг байгаа бид нар. Энэ нь яагаад бид нэр тийм оо хэрэглэхийг зөвлөдгөө гэхээр нэгдүгээр 3 хүртэлх насны хүүхдүүд маань идэж болдог оо гэж байдаг. Идэж болдог оог зөвлөх нь бол хүүхд өөрөө шүлсээ хайх рефлекс үүсээгүй байдаг болохоор энийг бол залгихгүйгээр одоо хаяхгүйгээр залгуулж болно гэсэн оонуудыг бол зөвлөдөг. Тэгтээ ой хүртэлх насны хүүхдүүдэд бол фтортой оог бол зөвлөдгөө. Ойгоос 3 нас хүртэл хүүхдүүдэд бол фтортой оог бол хэрэглэх нь зүйтэй гэж бол үздэг байгаа. За, сойдны үед бол ямар сонголт хийх үг гэхлээр хүүхдийн үүдэн дээд талын 2 шүдтэй тэнц хэмжээний толгойтой сойдыг бол хүүхдэд хэрэглүүлнэ. За, хүүхдийн сойдны толгойн хэмжээг бол одоо ингээд мэддэг болчлоо. Үсний хэмжээнд бол юу байх вэ гэхээр үс нь жижигхэн юм тачирхан одоо урт биш богиновтор үсийг бол үстэй сойзыг сонгох хэрэгтэй. Тэгээд буйл гимтэйхүүгээр зөөлөн үстэй сойзыг бол сонгож хэрглэж болно. Үсний сойзны игнэ гэж бас байгаа. Игнэ нь бол 3-аас дээш игнэтэй байхад бол жоохон зохимжгүй гэж үздэг. Тэгэхээр 3 игнэ үстэй намхан тэгээд зөөлөн үстэй сойзыг бол сонгож хэрэглүүлнэ.